За, ингээ өглөөний байдлаа нэг юм ингээ Тэмүүжи Йотун хивээл. Оо яак. Ингээл лавга энд байна ингээл. Энд болохоор ингээл галаа өрдөөл. За, нэг цай чанжуулаа энэ. Одоо ингээл энэ биднээс нэг хоноглосон горь ингээд уурч байгаа. Чихний лүтээ чи таны. Юу нэ? Таны чихний лүтээ. Зүгээр аа, чи өөрөө хоёр йотун гэж ярьсан охин чи. Ман дээр усыг нь буруу Аа, за. Энэ бол наац ингээд одоо нэг өглөөний байдлаар ингээд нүүр угааж гин ингээл. Үсгийн ертөнцөөр аялахгүй яах. Баярлалаа. Сайн тэндээс надад нэг юм өгсөн, одоо ингээд Нэг юм өгсөн би. Өө, одоо ингээд нэг ийм карт нар бол тэр байна. Нэг юм ингээд нэг иймэрхүү юм дотор хоноглох шүү дээ ингээд. Нөл мод. Нөл одоо мод тэгээ нөл одоо мод нөл оног гэж тэгээ. Тэр ганц мод, тэрний дараа ус бол нэлээн гүнзгий байлаа. Миний бүслэхэн үнэхээр байлаа. Энэ наад дээр хоносон биш яг нэг хатааж ийн нэг л. Нэг иймэрхүү байна. Чи дотор умыгаа шаач. Тийм, бид тэр багцсан гэхдээ багцсан. Сайхан байлаа нэр өнөөдөр. За, ажилчин мэр гээд өнөөдөр ажилтай юм бүгд. За. Одоо ингээ ажилчин мэр гээд одоо ажилдаа явах гээд бүгд нэг ийм Тийм. Зуны амралтаар ажил өнгөрөөх хэрэгтэй байсан. Тэгээд хийх гээл одоо байж. Энийг тэнийг хийж одоо хийвж дөнгөж дууссан. Аа, удаан болчих. Энэ манай гал ингээл яах нэг юм. Энэ Тэмүүжин 5 2 онц биш байна. Дараа модод хямгацсан амар уцсан массажтай шилгээ. Нэг иймэрхүү байна. За, одоо ингээл Тэр шаамрыг авдаа. Дандаа шааж байдаг. За, ингээд бичлэг өндөрлөө.